дундаж цасан ширхэг усны 180 тэрбум молекулаас бүрддэг байна. Үүлэнд хуралцсан усны уур агаарын температур 10 градусаас доошлсон үед хөлдөж, мөсн тас тэлбэрт ордог. Мөсн талстууд нэгдэж цасан ширхгийг үүсгэдэг. 2-оос 200 ширхэг мөсн талст нэгдэн цасан ширхэг үүсгэдэг. Агаарын температураас шалтгаалан мөсн талстууд 6 талт призм, 6 талт хавтгай, 6 хөшүүд од зэрэг олон төрлийн цасан ширхэгний хэлбэрийг үүсгэдгийг эрдэмтэд тогтоосон. Тухайлбал агаарын температур нэмэх 2-оос хасах 2 байхад 6 талт хавтгай хэлбэртэй, хасах 2-оос хасах 6 байх үед урт цөөн хэлбэртэй цасан ширхэг үүсдэг байна. Гэхдээ бүхэл цасан ширхгүүд 6 талтай байдаг. Хамгийн том цасан ширхэг 38 см өргөнтэй 20 см зузаантай байжээ. Гиннесийн номноо бүртгэгдсэн хамгийн том цасан ширхэг 1987 оны 1-р сарын 28-нд Америкийн нэгдсэн улсын Монтана мужийн Форт Ког хотноо буужээ. Цасан ширхгүүд хуралдан хүндэрснээр цас олон газарт буудаг. Цасан ширхэг хамгийн хурдандаа секундэд 1.7 м-ийн хурдтайгаар унадаг байна. Цасан ширхэг өнгөгүй, тунгалаг байдаг. Цасан ширхэг нь олон тооны талстаас бүрддэг учраас тэдгээр талстууд нарны гэрлийг тал тал руу ойлгож түүний нөлөөгөөр цагаан харагддаг байна. Мөн агаарын бохирдол, илс олон замгийн нөлөөгөөр цасан ширхэг улбар, шар, саарал, ягаан, шар өнгөтэй болдог байна. Дэлхийн цэвэр усны нөөцийн 80% нь буюу газрын гадаргын 12% нь хөлдөө байдалд оршдог. Цастай цалхины хурд 16 м/сек хүрч 400 м-с хойш хорчон харагдахгүй 3 цагаас дээш үргэлжлэхийг нүдгүй цасан шуург гэдэг. Харин түүнээс богино хугацаанд үргэлжлэл цасан шуург гэдэг байна. Цасан шуургатай билуу, жигнэмэг, чихэрний борлуулалт сайжирдах нь судалгаагаар тогтоогдсон. Япон улсын Саппоро хотноо жилдээ 595 см цас ордог. 1 сая гаруй оршин суугчтай энэ хот дэлхийн хамгийн цасархаг хот юм. Цас нарны хит ягаан туяаг их хэмжээгээр ойлгодог бөгөөд энэ нь цасны сахар үсгэх аюултай. Тиймээс цастай үед өвлийн спортор хичээллэгсдийг нарны шил болон бусад зүйлсээр нүдээ хамгаалахыг эмчнэр зөвлөдөг юм.